За усны тухай ажлын хэсгийг одоо ахлаад ингээд явж байна. Тэгээд энэ хүрээндээ одоо бид нар бас усны одоо бодлого чиглэлээр одоо судалгаа шинжилгээ хийдэг Эрдэмтэн мэрэгд за одоо ихсдэй сургуулийн одоо салбарын эрхлэгч нар за мөн одоо салбарын одоо яамдуудын төлөөлөлтөө гэдэг өнөөдөр бас одоо усны талаар хилцүүлэх зохион байгууллаа. Энэ хүрээнд манай Эрдэмтдээс маш олон саналуудыг гаргаж ирж байна. Жишээлбэл одоо энэ шинэ одоо төслийн хуулийнхаа төслөөр бол одоо бас усыг эренбилж байгаа явдлыг одоо манайхан манай Эрдэмтэд одоо энэ одоо хэрэгжүүлж байгаа салбарын маань одоо бас одоо зарим нэг зүйл дээр зөрчилтэй байна гэдгийг бас онцгойлон хэлж байна. За дээр нь одоо бас Монгол улсад энэ усны бодлого дээр бол бас анхаарах цаг нь болсон байна. Усны бодлогыг одоо бас шинжлэх хэрэгтэй болсон байна. Магадгүй одоо энэ агентлагийг тохирох шагналт болгодог юм уу? Ер нь одоо салбарын хүрээнд одоо тодорхой хэмжээгээр бодлого хэрэгжүүлдэг салбарыг одоо бас өргөж өгөх ийм одоо хэмжээний төрөөс одоо бодлогын бич хэрэмтүүдийг бас өөрчлөх хэрэгтэй болсон байна гэдэг ийм саналуудыг Эрдэмтэд маань энэ туслалтанд маань одоо хэлж байна. Маш үнэтэй саналуудыг бас хэллээ. А ер нь усны хэрэглээг чухалчилж байна. За дээр нь одоо бас усны төлбөрийн асуудлуудыг бас ярьж байна. За усны нөөцийн асуудлын судалгаануудыг бас одоо зарчмын одоо хувьд хийх нь одоо зөв байна. За мөн одоо усны энэ судалгаа дээр дата базуудыг одоо бид нар бас хийх нь цаг нь болсон байна. Шинжлэх хэрэгтэй байна гэдэг ийм үнэтэй саналуудыг Эрдэмтэд маань энэ одоо салбарын маань хэлж байна. Өнөөдрийн хилцүүлгийн үр дүн бол одоо үндсэндээ бол бидэрт өнөөдөр тохиолдоод байгаа энэ одоо нөхцөл байдлуудыг одоо ямар гарц гаргалгаа байна гэдэг дээр илүү хүнтэй саналуудаа хэллээ гэж ингэж ойлгож байна.